Эрхэм үзэгч та бүхэнд бям гарагийн мэнд төргий. Их сурвалж ярилцлагын маань ээлжид дугаар эхэлж байна. Миний өнөөдрийн зочин олон улсын харилцааны судлаач профессор Баярхүү багш ирсэн байна. Танд өдрийн мэнд төргий. Тэгэхээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Иерусалим хотыг Израилийн нийслэл гэдгийг хүлээн зөвшөөрч байна гэдгийг зарлаад 2-7 хоног өнгөрч байна. Яагаад ийм шийдвэр гаргах болов? Ялангуяа Дональд Трамп хэлсэн 1995 оноос хойш бараг зөвшөөрчихсөн юм би одоо зарлж байгаа болохоос биш би гинт гаргацсан юм цочмог шийдвэр биш юм а гэж хэлсэн шүү дээ. Та энэ талаар ямар байна? Тийм. За Трампын шийдвэр бол тийм гинтийн огцом ийм үйл явдал биш ээ. Ер нь бол Иерусалимыг бол Израилийн нийслэл мөн гэдгийг бол үндсэндээ 67 оны тэр дайны дараагаас зөвшөөрөөд түүнтэй тэр стратегийн харилцаа хөгжүүлж явахдаа бол Америк нэгдсэн улс Иерусалимд бол элчин сайдын яамаа шилжүүлж байрлуулж байсан, нэг хэсэг нь ажиллаж байсан. Аюулгүй байдлын үүднээс буцаагаад Тель Авив руу татчихсан тийм л юм байгаа юм л та. Тэгээд гол нь тэнд Израилийн Кнесет парламент, ерөнхийлөгч нь, засгийн газар нь яамд нь ирээд байрлалчихсан, түүнтэй харилцаад байна гэдэг чинь бол Тель Авив Иерусалим хоёр болны 30 минут машинаар тавих хэл зайтай газар л та. Тэгэхээр бол угаасаа нийслэл мөн гэдгийг бол де факто дэлхийгээр зөвшөөрчихсөн байсан. Израильтай дипломат харилцаатай бүх улс орнууд өнөөдөр Иерусалим бол Израилийн нийслэл мөн гэдгийг де факто зөвшөөрчихсөн. А де юре гэдэг нь бол одоо Америк сая ингээд нөбөд зарлаад ингээд бочруулаа хийчихэж байгаа хэлж байгаа. А де факто зөвшөөрчихсөн байсан. Хэрэв үнэхээр зөвшөөрөхгүй байсан бол Израильтай дипломат харилцаатай тэр олон улс орны элчин сайд нар Иерусалимд очиж жоохоо барихгүй гэдэл гүрийгэд гэдгийг сууж явах хэрэгтэй байсан шүү дээ. Тэгээгүй. За нэг талаас. Нөгөө талаас Трамп бол өөрөө Израилийн болоод жүүдийн маш том лоббист. Вашингтонд цагаан ордонд тэр их барьж байгаа юм. Маш том лоббист. Ерөөсөө ухаанда хараа төрөмнөөс эхлээл ярих юм бол Америкийн үеийн бүх удирдагч, бүх улс төрчнөр бол Израилийн лобби, жүүдийн лобби байсан. Америкт чинь санхүү бизнес гэл ингээд ярих юм бол жүүд нэрийн гарт байгаа юм зөндөө үе. Том биржүүд байна. Тийм том банкуд байж байна. Тийм ээ. А тэр дотор яг Трампын хөргөн нөөрөө 1949 онд зөвлөлт холбоот улсаас гараа явуулсан еврей хүүхэд байж байгаа. Белорусын еврей. Тийм, зөвлөлт Белорусын еврей хүүхэд. Харин ямар азар аав ээж өвгдээдсэн нацистуудын тэр айхтар яргалд ортчоогүй амьд үлдсэн. Тийм хүн өнөөдөр Америкийн цагаан ардд нөлөөлөд Трампын зөвлөх хийгээ сууж шүү дээ. Тийм еврей хүн. Тийм жүүд хүн. За тэр талаасаа. Нөгөө талаасаа бол өнгөрсөн жил ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажлынхаа үед бол Трамп бол энэ жүүд болоод израильчуудыг бол маш өндөрт үнэлж энэ бол ерөөс агуу үндэстэн, агуу их бүтээгч үнэхээр бол хосгүй үндэстэн гэж ярьж ирсэн юм зөндөө гэдэг. Бүр ном зохиолд нь ч байж байгаа. Хонд өнгөрсөн жил тэр сонгуулийн кампанийн үед бол 2-3 ном биччихсэн. Түүн дотор нь бол энэ жүүднэр төгсөн үнэлгээ дүгнэлтүүд тийм ээ. За тэр дотор бол энэ арабууд болоод энэ мусульманчуудын одоо Монхог явдлын тухай бол харьцуулаад үзэх юм бол айхтар настай юмуд ярьсан байдаг. Тэрэндээ хөрж ийн гэж ойлгож болно. За бас нэг юм нь бол яг хэвдээ түүхэн онцлог гэдэг юм уу, түүхэн шалтгаан байна. Хэрвээ 4000 жилийн өмнөх түүхийг үзэх юм бол Иерусалим бол харахгүй л жүүд нэрийн одоо онгон дагш нутаг дэвс гэж. Ухаанда лалын шишин үүсээгүй байхад өнөөдөр яг тэнд чинь Иерусалимд чинь жүүднэр өөрийнхөө ариун дагшин шашныг өөрийн ариун дагшин нийслэлээ байгуулад еврейн төр улс үүсэж ирсэн ийм түүхтэй юм байна. 14 зууны өмнө гэдэг юм уу одоо манай энэ зууны 7 дугаар зуунаас лалын шишин гэж ярина шүү дээ. За тэгээд тийшээ Иерусалим тархсан нь бол 8 дугаар зуун болоо явчихж байгаа. Тэгээд одоо жинхэнэ Мухаммедын дараагийн 2-3 дахь халифын үед л тийшээ байлдаж атсан болсон. Тэр үеэс эхлээд ярьж байна. Тэгэхээр бол яг ариун дагшин нутаг хизэнээс вэ гэж ярих юм бол нэг нь 4000 жил, за нэг нь бол энэ 700-аад оноос гэдэг ингээд ярих юм бол бас тэр түүх рүү нухраагаад энэ бол жүүд нэрийн үнэхээр нийслэл мөнгө зарлцгаар юм байна. Тэр Иерусалимын ялангуяа зүүн Иерусалим бол ислам шашны, христ шашны, армяны шашны, юудын шашныг дурсгалууд л байна гэж л дээ. Иерусалимыг бол түүхэндээ хяналтаа тогтоод эзлэхийн төлөө загалмаатууд жааж ирсэн, исламын улс орнууд жааж ирсэн. Яагаад энэ хотын төлөө дайтах болов?
За Иерусалим хотод бол өнөөдөр ягаад онгон дагшин гэж үтгэдэг байд юм гэхдээ зэрэг тэр том цайз хэрэм байгаа юм. Тийм ээ. Өнөөдөр Иерусалимыг яг хувааж байгаа голд нь байгаа тэр том хэрэм. За тэр хэрэм цайз дотор бол өнөөдөр хуучин хот гэж ярьдаг. Тэн дотор бол яг дэлхийн дөрвөн шашны уугуул үндсэн төв нь байж байгаа юм. Тийм ээ. Одоохондоо Христосын шашин, Лалын шашин, Армян католик, нөгөөх нь Жүүдийн шашин ингээд дөрвөн төв байж байгаа. Тэр хуучин хан буюу одоо Гаслангийн хан руу очиод еврейчүүд бол мөргөлөө хийгээд тийм ээ. Тэр ханы чинь толгоогоор цаартал цохоод мөргөөд залбирлаа үлдээд өнөөдөр хүртэл байж байна. 4000 жил тэгсэн гэж үздэг тэд нэр тэр ханаа. Тэнд л одоо өөрийнхөө хүсэл тэмүүллийг хэлээд цаасаа авчулдаг штэ. Цаасан дээр өчөөд. Тэр нь таймаа алдсан л да энэ олон мянган жилд тийм ээ. За тэгээд тэнд бол үнэхээр төвн байна. Тэгвэл тэнд бол Аль-Акса гэдэг Лалын шашны агуу том сүм байдаг тийм ээ. Мухаммед бол тэнд бол саран дээрээс морьтойгоо бууж ирсэн гэдэг нэг том хадан цохиог хадгалаад шилэн хоргон дотор хийгээд хадгалцсан байж байдаг. Одоо тэр хадан цохоо байсан тэр мечетийн бол эмгтээчүүдийн мечет болгоод оруулахаа байцсан байлаа. Нэг эрэгтэйчүүдийн болоод нийтийн мечет байхад нь би орж үзэж ирсэн байна. Тэнд тийм хадлага байдгийн шилэн хад тэн дотор л тэр морьтойгоо буусан юм гинлээ. Тэр хадыг бол өнөөдөр ариун дагшин онгон нутаг гэж. Тэгэхээр бол Лалынханд бол ариун дагшин онгон нутаг бол Мекка, Медина, Иерусалим гэсэн юм гурван ахтар том онгон дагшин нутаг байдаг гэдэг. Тэр нэг шашны өнцгөөсөө яриад байх юм бол 67 онд Израилийн цэрэг тэр хотыг эзэлж авсан явдал бол үнэхээр тэр мусульман шашинтнуудад бол айхтар том доромжлол гамшиг болж үлдсэн л дээ. Тэр 67 оноос хойш өнөөдөр чинь юу вэ? 40 жилийн 50 жилийн энэ айхтар түүх чинь явж өнөөдөр эцсийн байдалтайгаар л өнөөдөр тийм ээ Лалын баг хурлын байгууллагын улсуудыг цөмийн цуглуулж байгаа л өнөөдөр Стамбул өнөөдөр Эрдоган бол НАТОгийн гишүүн Америкийн холбоотой биш мэтээр л ажиллаж штэ. Нөгөө шашныхаа ихтгэл үнэмшлэр өөрөө исламист хүн учраас бүр цаашаа гүн яваад орчлоо штэ тийм ээ. Дорнод Иерусалим Турк элчин сайдын маань энэ ч гэдэг юм уу ингээл хамаа намайг ашиглаж өгч юм л да. Яг нөгөө өөрөө их шүтлэг ихтэй хүн гэж ерөнхийлөгч Эрдоган бол тийм ээ. Эрдоган шүтлэгээс гадна өөрөө исламист хүн. Өөрөөр энэ жихадад бол зэвсэг бариад явахгүй ч гэсэн үзэл санаа нь тийм хүн. Энэ өнөөдөр соёлжиж гэгээрсэн 21-р зууны Европч ч гэсэн Европын хаалбыг тогсож байгаа Туркд энэ хүн ерөнхий сайд болохынхаа өмнө шашныхаа ихтгэл үнэмшлэлээр тэр нь дэндүү хэт даврах үзэлтэй учраас шоронд сууж ирсэн хүн шүү дээ. Тий. Шоронд ял идэлжсэн хүн баггүй. Тэгэхээр Америк нэгдсэн улсын Иерусалимтай холбоотой шийдвэр барууны тоомж хэвлүүдийн бичиж холбоотнуудаа гомдоож байна гэж. Ялангуяа Сауди Арабын исламын булангийн улсууд бол бүгдээрээ л Америк нэгдсэн улсын холбоот. Яагаад энэ холбоотны харилцаа одоо цааш нь яаж явж байгаа вэ? Энэ холбоотны харилцаа их олон шалгуурыг давсан да. Олон сорилттой тулсан. Арабууд болоод мусульманчуудын гомдол бол барагдахгүй. Бүр барагдахгүй. Жишээ нь бол Кэмп Дэвидийн инх 51-ээрээ байгууллаа. Тийм ээ, Израиль, Египт хоёр дайнаа зогсоолоо. Кэмп Дэвид биш 81 онд. Кэмп Дэвид очиж Картерийн үед 80 он шүү дээ. 77 онд гар үсгэж сураад 80 оноос хэрэгжсэн. Тэгээд Картерийн үед тэр гэрээ байгуулад өнөөдөр 40 жил болж байна. 40 жил Америкт гомдож байгаа шүү дээ. Яагаад гэвэл тийм ээ, Египтийг дайнаас гаргаад тэр ариун дагшин шашныхаа ихтгэл үнэмшлийн төлөө тэр газар нутгийн төлөө тэр дайнаас нь гаргаад тавьсан учраас Египтэд гомдоод тэр гомдол нь явж Анвар Садатыг алхад хүргэсэн. За Америк болоод Египт гомдсон. Дараа нь бол одоо Палестин удирдагч Ясер Арафат бурхан болохоос өмнө буян үлдсэн Израильтайгаа зөвшөөрөөд Израиль гэдэг улс түүхэндээ оршин тогтнох хэрэгтэй. Жүүдийн төр улс түүхэн газар нутг дээр байна. Зэрэгтэй Палестины төр улс байна гэд гэрээ байгуулад хоёулаа инх 50-ны шагнал аваад дараад нь өөрөө өгөхөд гэсэн. Тэгэхээр гомдсон үг бол гомдсон. Гомдол тэр гомдлыг бол тоолж барахгүй. Өнөөдөр Сауди Арабч байдаг юм уу, булангийн орнууч байдаг юм, одоо өнөөдөр Америкийн холбоотон гэж байгаа улсууд бүгд л гомдцоож байна. Гэхдээ энэ гомдол бол юунд ч хүрэхгүй. Урд нь түүхэнд байсан юм чинь. Цаашаа үргэлжлэл явна. Энэ бол тэр холбоотны харилцааг сүйтгэж чадахгүй. Яг тэгвэл хэрвээ Америкийн нэгдсэн улсаас цэрэг стратегийн холбоогоо таслаад гомдлоороо цаашаа явъя гэвэл өнөөдөр Иран гэдэг аюултай байсан Сауди Арабын дээрээс фуужин онилчход байж байгаа. Яг амар доор нь Йемен өнөөдөр Саудын арав руу дуртай цагтаа фуужин хөргөж байгаа үстэй. Тийм. Тий? Саяхан харуулсан. Тэр чинь хэн хамгаалах юм бэ? Америк л хамгаалах шүү. Тэгэхээр ерөнхийлөгч Дональд Трампын яг Иерусалимтэй холбоотой шийдвэр олон нийт танилцуулахдаа нэг хийсэн зүйл нь өгөхөр эхлээд Иерусалимаа зөвшөөрчихөө бодит байдалтай эвлэр. Дараа нь
энэ үйл явцыг их гоё болгоно л гэж ирсэн шүү дээ. Тэгэхээр палестинчууд жишээ нь ямар бэлэг барих бол? Одоо бэлэг гэж хэлэх нь зүйтэй юу буруу? Би Палестины засаг захиргаа руу орж ярихгүй. Тийм ээ, Аббасын засаг захиргаа руу орж ярихгүй. Өнөөдөр Палестин гэдэг нь хоёр хуваагдсан байж байгаа. Яал Газ болоод баруун эрг гэж хоёр өөр нутаг, дундаа их том зайтай, тийм ээ, дунд нь Израилийн нутаг байж байгаа. Ер нь Израильд очиод үзэх юм бол Палестины тосхон суурингууд бол 3-4 зэрэглэлийн ийм хашаатай тэндээ өөрсдөө жаргаад байж байгаа тийм суурингууд байдгийн шүү дээ. Тийм ээ, Израиль бол мөнгөгөө за та нар хүссэн нутг руугаар яв. Арабынхаа тэр шашныхаа онгон дагшин аль нутг руугаа шамаагүй яв гэд мөнгөгөө яваад гуйгаад ятгаад гарч өгдөггүй тэндээ байж байдаг. Израилийн мөнгийг аваад Израилийн нийгмийн халамжийг хүртээ байж байдаг байхгүй юу? А тэгвэл энд чинь яг одоо мажоритар системээр сонгуул явуулаатгсан чинь Хамас гэдэг бүлэг бол Газад ялаад одоогийн Фатх Палестин чөлөөлөх байгууллагын залгамжлсан Аббасын байгууллага нь тэр баруун эрэг дээр ялчихсан. Зүүн эрэг дээр ялцсан тийм ээ. Одоо Йордан голын баруун эрэг. Израилийнхаа зүүн талд. Тэгэнгүүт чинь Жерихо гэдэг Ерихон гэж хотод. Ингээ хоёр тусаа засгийн газар байгуулагдаад өнөөдөр баг 20 жилийн өмнө үүсгэж. Тийм. За 14-5 жил болж байна. Тэгэхээр угаасаа эв нэгдлгүй Палестины тухай ярих гэдэг л. Хамас болоод Хамасын дотор дахиад бүр цэрэгдсэн жигүүрнүүлээрээс өдөр шөнөгөө Израиль руу пуужин үйлдвэрлэл харваад байдаг. Эсвэл амиа золиослогчийг тасралтгүй илгээж явдаг. Эсвэл одоо Египтээс түнэл ухчихсан зэвсэг зөөж байдаг. Тэрийг одоо энэ Абдел Сиси зогсоочлоо л доо. Тэрээс лалайхан дүүс Израиль Египтэд 1 жил төр барихад бол тэр түнэлээр маш их зэвсэг явсан л да. Яг ийм нөхцөлд яах вэ гэхдээ зэрэг өнөөдөр палестинчууд айхтар одоо террорист талдлагуудыг хийх байх. За тэр бол угаасаа байсан ч Израиль тэрэнд бол зах хариуг нь өгдөг юм. Тэр байдаг гэд. Одоо тийм улс төрийн айхтар шийдэн болохгүй хийж чадахгүй. Одоо энэ чинь Юанда Туркийн Эрдоган өдөртөж чиглүүлэх жолоодох болох гэдэг шүү дээ. Сая Стамбул тэр явагдсан уулзалтаас үзэх юм л Эрдоган л өөрөө тоглолт хийчлээ шүү дээ. Үндсэндээ тийм ээ. Тэгэхээр Дорнот Иерусалимд нэг тэд өөрсдийнхөө нийслэлийг зарлаад Ерихоноос засгийн газараа авчрах гэдэг Хамасаас нөгөө нэг хэдэн болдгоо улсууд нь Газагаас Хамаас очих гэдэг ер нь ийм ойлгомжгүй үйл явдал өрнөх байх гэж бодож байна. Тэгэхдээ энийг бол Израиль дараад авна. Өнөөдөр Израильд бол маш хүчтэй засаг байж байгаа. Тэгээд мөнгө эрх мэдэл хаавна Израиль. Хамгийн том лобби дэлхийд дээр ер нь аль ч улс үндэстэн рүү хандсан лобби дотор яг би арменчуудыг хэлэхгүй. Израилийн лобби дэлхийд нэгдүгээр тавьж байдаг, тийм ээ? Хонд Орос тэгэл аваад үзтээ улс төрийн өндөрлөг дотор еврейчүүд байж л байгаа шүү дээ. Оросын хамаг олигархууд ч ихэнх нь еврей байдаг шүү дээ. Тийм ээ? Оросын байгалийн баялаг юм уу? Одоо энэ гадагшаа цутгаж байгаа энэ экспортын чинь их сурвалжин дээр еврейчүүд сууж байдаг. Одоо зөвлөлт холбоот улсаас улирсан еврейчүүд. Баруун Европоор аваад үз, тийм ээ? Ухаандаа Францын ерөнхийлөгч байсан Саркози еврей байж л байдаг, тийм ээ? Британд одоо Мелибенд гэж хоёр дахь хүн еврей байсан ч юм уу. Ингээ Америк руу ороод одоо Трампын зөвлөх хүргэний нэрлээ. Тэгээд энэ хойшоо Wall Street-ийг аваад дан еврейчүүд. Парламентын гишүүд голон бий тийм. За жүүднэр гэ. За тэгээд энэ том улсын орны парламент ч гэсэн одоо Оросын төрийн дүмж ч гэсэн маш олоолаа сууж байгаа шүү. Тэгэхээр энэ том лоббиг чинь яах юм бэ гэж. Тэ? Тэгэхээр энэ оны хувьд бол Ирак, Сирийн нутаг дэвсгэрт исламын улсыг бараг яллаа дуусгалаа гэж Оросууд нэг талд мэдэгдэж байгаа. Нэг талд нь Иракийн ерөнхий сайд хэлсэн. Тэгээ исламын улс бүлэглэл яг энэ ойрох дорнодын бүс нутагт 3 жилийн хугацаанд бол нэлээд бужигнууллаа шүү дээ. Энэ тоглогч одоо энэ бүс нутагт ялагдаад тэгэхдээ аюул заналыг хэвээр байна л гэж үзээд байна. Тий. Америкийн нэгдсэн улсын штабуудын дарга нарын хорооны дарга, өөрөөр хэлбэл жанжин штабын дарга нь Демпси гэж адмирал байхдаа хэлчихсэн юм аа. Исламын улс бүлэгтээ бид 30 жил байлдсан шүү гэд 15 онд мэдгэжчихсэн. Тэгэхээр тэр 30 жил гэдгийг бол судалгаа тооцоотой хэлсэн үг гэж бодож байгаа. Хоёрдугаар сая Оросд бол ялалтаа тэмдэглээд Путин өөрөө Сирид очоод Сириэс зэвсэг техник эргүүл татлаа л да тийм ээ. Тэгсэн чинь гинт эргээд нэг мэдгэдэл хийгээд тэгсэн Сирид байгаа Оросын нис хүчний баз цаашаа 30 жил 40 жил оршин тогтно гэдээ үлдчихлээ. Зарлчлаа тийм ээ. Тэнд үлдээчлээ. За Оросын нөгөө нэг цэрэгдсэн цагдаа нь байж байна. Хотуудад инхийг сахиулаад байж байна. Тэгэхээр цаашаа үргэлжлүүлэх юм байна гэж. Америк нэгдсэн улсаас Европын орнуудад одоо энэ зул сарын баяраараа гэдэг чинь одоо ингээл эргэтлэгөө хоногоос эхлээл 25-наас эхлэв. За та нар маш анхааралтай байхгүй бол исламын улсаас
үлдсэн бүр 20 хэдэн мянган зэвсэг даач чинь зэвсгээ хороолгаад Орос Европ руу дөрвөөд орчлоо. Танаа Европын ч өөрсдийн улсын иргэд тэн дотор зөндөө байгаа шүү. Тийм ээ. Бидэнтэйгээ энэ 100 сарын баяр шинэ жилээр болгоомжтой харьцаж хяналт тавьж үзээрэй. Олон хүн цугларсан газар бөмбөг дэлбэлээд алж чадаад эхлэн шөө наадуулчихна гэдэг. 24 мянга гэсэн тоо хилээ тавьчихдгийг. Тэгэхээр үл исламын улс бол огт ялагдаагүй. Тарж бутарсан. Ялагдах тарж бутах хоёр бол өөр. Тийм ээ. Тэр чинь одоо ухаандаа ингээд сэрд байлдж байгаа тэр явцыг ингээд цэргийн онлын үүднээс харах юм бол шал утгагүй байлдаа болж байна. Коридор гаргаж өгөөд 4-5 мянган террористыг зэвсэгтэй хотоос гаргачаад бид чөлөөллөө гэж хэлэх чи одоо ямар Алеппог. Тийм Алеппод дээр тэгсэн шүү дээ. Одоо энэ Сирь, Иракийн хотуудаас тэд нар чинь зүхтаагаал тараал тэндээ байж байгаа. Нөөц зөндөө олон бүс нутаг байна. Одоо дампуураад унтсан Йемен байж байна. Яг хөлийгээд авахд гараа тусаад бэлэн байж байгаа. Лив байж байна тийм ээ. Одоо хэдий туваагчсан тэр олон отог омгууд нь хоорондоо байлдаад эхэлчихсэн. Тэрээс нь исламын улсад том лагер байгуулад өгчихсэн. Лив байж байна. Язгааргүй том нутагтай. За дээрэс нь өнөөдөр Оросын сайт тавьчихсан байлээ. За Орос Египтийн хооронд байнгын одоо иргэний аваарын тээврийн рейсийг нээчихье. Оросууд Египтэд очиж улаан тэнгист амармаар байна. Ийм амарх маш олон хүсэлтэй байна. Тэгтээ тэнд исламын улсынхан санаа хог зөндөө байж байгаа. Тэд нэр Оросын иргэдийг хулгайлаад алаа талаа сүйтгэж шүү гэсэн анхааруулга явж байна. Одоо Египт рүү бити очиж амраарай гэсэн уриалга байна. Санаа хогдоос онгоц унсан шүү дээ. Тийм санаа хогд бол исламын улсын дэмжигч ч юм уу далд гишүүн онгоцон дотор нь бөмбөг тавьж явуулаад дэлбэлсэн шүү дээ тийм ээ. Петербургийн нэг онгоцыг иргэний аваарын тээврийн жуулчлалын эсэх онгоцыг дэлбэлээ хийчихсэн тийм. Тэгэхээр бол өнөөдөр Орос ягаад энэ исламын улсынхан болоод арабын мусульманчуудад сүннитүүдэд ямар нэгэн хэмжээгээр үзэн ядагдах хэмжээнд хүрчвэ. Тэгэхээр бол тэр дар ислам одоо тэдний онлоор 7 дугаар зуунаас хойш явж байгаа онл. Исламын нутаг дэвсгэр гэсэн. Исламын нутаг дэвсгэрт нь очиод дайн хийгээд байлдаад Орос өөрөө Оросын батлан хамгаалахын амны хэлж байгаа тоогоор бол 32 мянган мусульманыг алж өгчөөд ингээ гараа явчихж байгаа улсад бол тэр исламын онлоороо бол Орос үзэн ядагдах заяа тавилантай төөрөгтэй. Тэрийг нь өнөөдөр Оросд одоо Америк сануулж сая Санкт Петербургт нэг терроризмыг зогсоолоо. Заавал Оросын нутгуудад юм уу том хотуудад заавал Арабаас Сирь, Ирак хүн очиж юм уу эсвэл одоо ямар нэгэн тийм гадаадын хинэт хүн алан хядлах ажиллагаа үйлдэхгүй. Тэнд чинь Оросд бол тэрийг үйлдэхээр тархиа угаалгацсан Чеченүүд, Дагестанууд тийм ээ. Орос хүнч байгаа бас. Тархин нэргэсэн Орос хүн байгаа шүү дээ. Тийм ээ. Толгой нэргэсэн. Гэх мэтээр ингээд дунд Азийн нэг гастарбайтер нэртэй ажилч зөндөө байж. Тийм. Тажик, Киргиз тэр чинь маш олныг хэлсүүлж яваад Ирак руу явуулсан шүү дээ. Сирь рүү цаадуулна. Тийм. Мөнгө өгөөл тэгэл Туркөд дамжуулаад явуулж ирсэн. Тэгэхээр бол энэ яг Оросын хувьд бол ялалт мөн үү биш үү гэдэг бол бас хэрэгэлзээтэй. Ирэх онд бол хөл бөмбөгийн дэлхийн аврах шалгалт тэнцээ болох гэдэг юм. Бас л аюулгүй байдлыг хангах чиглэлээр сайн анхаарахгүй бол эрсдэлтэй гэдгийг хэлээд шүү дээ тийм ээ. Маш их эрсдэлтэй. Тэгээд яг ер нь би түрүүн Дарил Ислам гэж хэлснэх би бас энэ үзэгчдэд хэрэгтэй мэдээлэл байж болох. Тэр түүхэн үндслийг би гаргаж тавьчихсан ярих хэрэгтэй юм шиг байна. Ягаад ер нь заавал энэ яг өнөөгийн цаг үед энэ 21-р зуунд энэ эрчтэй хөгжил даяарчлалын зуунд заавал мусульман хүн террорист болох тавилантай юм бэ? Ягаад энэ арабын хаврын дараач энэ арабын орнуудад ийм их аллах, таллах, ядлах өрнөд тэрнийхэн салаа салбар Европ, Америк руу очиж түгээд байна вэ? Тийм ээ? Ягаад ингэж алж явах хэрэгтэй юм бэ гэж. Ягаад мусульман хүнд ажиллагдаж байна? Тэгэхээр яг мусульманы газар зүй гэж байдаг. Мэдээж мусульман шашинтай орнуудад газар зүйн хичээлд бол 5-5 4-7 гэдэг юм уу заадгал байх л да газар зүйн хичээлд. Гэтэл Куран судар болоод түүний дагалдсан хадис гэсэн зохиолуудад чинь өнөөдөр ертөнцийн 3 байдаг шүү дээ. 5-5 гэж байхгүй. 4-7 гэж байхгүй. Ерөөсө Дарил Ислам, Дарил Харб, Дарил Сулх гэж. Исламын нутаг дэвсгэр, дайны нутаг дэвсгэр, эвлэрлийн нутаг дэвсгэр гэж. Тэгэхээр исламын нутаг дэвсгэрийг бол ямагт тэлж явах хэвээр 7 дугаар зуунд энэ онолыг гаргаж ирж байхад бол яг исламын нутаг дэвсгэр буюу арабын хойг одоо Мекка, Мединаг тойроод тэд байлдаж ирсэн.
тийм ээ. Тэр арабын одоо Мухаммедийн залгамжлагч нар тэр дайнаа хийжсэн. Мухаммед ч гэсэн одоо бас мөргөлч, шашныг үндэслэгч бас баатар хүн шүү. Тэр нутаг дэвсгэр үлдсэн байлдажсэн нутгийг бол Дарэл Харб гэд нэрлсэн. Тэр нь өнөөдөр хүртэл явж байгаа. ертөнц 3 англи гэдэг юм бол Дар Ислам, Дарэл Харб, Дарэл Суулах гэдэгтэй л тэд өөрийнхөө үйл ажиллагаа явуулж байгаа гэж үздэг. Тэр утгаар Европод өнөөдөр бараг 2 сая дөрвөгч, мусульман дөрвөгч Ирак, Сириэс голдуу. За тэгээд Афганистан, Пакистан яваачлаа. Яг залгаад Сауди Аравийн хаан Германы канцлер Меркель хэлж штэ. Наадуул чинь танай нутагт шашнаа шүтэх эрхтэй. 100 хүн тутамд нэг мечет байдаг юм аа. Тэгэхээр бид 200 мечет Германд барьж өгөх зардлыг одоо өгье. Хичнээн евро авах вэ? Яг дагалдуулаад. Тэгэхээр үл мусульман хүний гიშгсэн газар болгон бол дараал ислам болох ёстой гэж. Тэр утгаараа энэ жихад гэдэг юм чинь хөглөгдөж байна. Исламист гэж тэр утгаараа гарч ирж байна, тийм ээ? Тэр чинь цаана үндэстэй. Тэгэхээр Европын улс орнуудын өнгөрсөн оноос явагдсан бүх сонгуульд исламын энэ дэлгэрлийг энэ их нөлөөг эсэргүүцсэн улс төрийн намууд гарч ирдэ шүү дээ. Энэ бол бас энэ нийгмийн тухайн нийгмээр болгоомжилж байгаа гэж үзэж болох. Улс төрийн намууд яг нь ер нь бол одоо яг энэ цагаач дөрвөсдийн эсрэг. Гэхдээ цагаач дөрвөсд гэдгээ бид сайн ялгахгүй бол бүгдээр нэг мэтэр ойлгож болохгүй л дээ. Энэ чинь дөрвөсд гэдэг нь тусдаа, цагаач тусдаа тийм ээ. Авдаг шалгуурууд нь ондоо тэдний тодорхойлолт нь өөр, хандлага нь өөр. Засгийн газраас баримтлах бодлого нь өөр. Тэр чинь олон улсын хуулиар зохицуулагдсан юм. Тэр дөрвөсд ялангуяа энэ Сир, Иракийн дайны дараа, Арабын хаврын мөргөлдөөний дараа Европ руу зөвлөсөн тэр дөрвөсдийн урсгалыг зогсоох өрөө лоозонтой намууд бол Европын парламентын сонгуулиудад жин дарж байна гэж. Яг ялчихсан налга. Гэхдээ Австрийн ардын нам бол тэрийг дуурайлан дуудаж ярьж ээж тийм ээ. Бүр одоо энэ саяын тэр Курц гэдэг залуу ерөнхий сайд чинь өмнө гадаад хэргийн сайд байхдаа ярьсан шүү дээ. Энэ Австрид орж ирсэн энэ мусульманцууд чинь параллел нийгэм байгуулад байна. Манай Австрийн нийгмийн эсрэг нийгэм байгуулад байна гэж. Тэр чинь шашныхаа ихтгэл үнэмшлэр тэрийг хийхгүй яах юм? Дараал исламгаа заагаад өгсөн тэрнийхээ дагуу тэр Коран хадист байгаа тэр нийгмийн байгууламжийг хийхгүй яах юм? Байгуулахгүй яах юм? Тэрнтэй зөрчилдсөн. Тэг Курц өөрөө тэр чинь өрөөлөн дуудаж иж нацистаараа дуудулж иж ялж байна. Германд бол нөгөө альтернатив нам бол эдний эсрэг хамгийн их чанга дуурдаг нам өнөөдөр Бундестагт баг 3 дахь том хүчин болчиход 5 судлаа. 3 дахь том хүчин болчиход сууж байгаа шин. Тэ? Одоо нөгөө чөлөөт арчилсан намыг болоо зүүнний коммунист намыг бол арчилсан арталт гаргацсан тийм. Одоо Христосын арчилсан холбоо, нийгмийн холбоо социал демократ намын дараагийн 3 дахь хүчин болсон байна. Тэ? Их сурвалж ярилцлагын маань ээлж дугаар өндөрлөлөө. Хүрэлцэн ирсэн Баярхүү багштай баярлалаа. Сурвалж ярилцлагын маань ээлж дугаар өндөрлөлөө. Ирэх бям гарагт иргэн уулзъя.